Хүүхдийг ямар хүмүүс хүчирхийлдэг вэ? Маш олон төрлийн хүмүүс хүчирхийлж байна. Жишээ нь одоо бид нар бол ингэж анзаараад байгаа. Одоо бодож штэ тий. Ямар хүмүүс хүчирхийлдэг? Сэтгцэн эмгэгтэй хүн хүчирхийлдэг юм байна. Гэж чи сая тайлбарлаж байна тий. Харамсалтай сэтгцэн эмгэгтэй хүн хүчирхийлдэг гэвэл асар том хязгаарлалтанд орно. Яг үнэндээ тэр хүүхдийг хүчирхийлж байгаа хүүхдүүд одоо юу гэдгийг одоо бие махбодын хүчирхийлэл гэсэн үг те хүчирхийлж зодож байгаа хүмүүсийг үсэх юм бол тэдний сэтгцэн эмгэгтэй гэдэг тодорхойлсон баг 99%, 99%-ээс дээш хувьд нь баг тийм тодорхойлттой байхгүй. Тэр чи одоо ямар хүмүүс нь болж таараа те. Яг үндэ нөгөө төрөний хэлдэг бусд нь байгаа зү. Бидний нийгэмдэр амьдарч байгаа зүгээр энгийн хүмүүс нь болж таараад байгаа байхгүй. Мэдээж энэний цаана юу гэхээр сэтгэл зүйн өөрчлөлт байгаа юу гэвэл байгаа. Сэтгэл зүйн өөрчлөлтөнд орсон хүмүүсийн талаар ярих юм бол баг нийгмийн талаа гасан, тэн гасан ядахтай стресстэй явж идэг үсттэй. Би хизээч тэхгүй, хизээч аав шиг аригчин болохгүй гэж болчиход байгаа үсттэй. Тэ? Тэгэхээр чи юу гэхээр тархинд нь тэр хэмжээгээр тэр багтан суулгацсан байх магадлал өндөртэй байхгүй. Тэгэхээр шин хүчирхийлэг бүтээдэг шалтгаан. Сайн анзаарах юм бол нөхөр эхнэрээ загнана, эхнэр лугаа дайрна, эхнэр хүүхд рүүгээ дайрдаг байхгүй. Хүүхэд амтан руугаа дайрна, эсвэл тоглоом руугаа дайрдаг байхгүй. Ерөөс энэ чинь механизм нь юу гэхээр чи эхэлсэн л бол энэ ингээд цаашаа дандаа л явагдана. Дараа нь бид хүүхдүүдээ чи яагаад ингээд мухаашлаад байгаа гэж хэлэх нь бидний буруу юм байна л да. Чи л өөрөө тэр зүйлийг хийсэн юм байна шүү дээ. Чиний л тойл тэнд байна гэсэн. Бидний санаанд буухааргүй үзэгдлүүд болоод байна шүү дээ. Тэр дундаа хүүхдийн бэлгийн хүчирхийллийн асуудал. Бид нар ойлгохгүй байгаа тийм. Энэ яаж байгаад байгаа юм бэ гайхаад байгааз. Яг үндэ цаана нөгөө нэг сэтгэлийн гэмтэлтэй хүмүүс байх магадлал хамгийн өндөр байдаг. Хойд эцгүүдийн дунд илүү их гардаг. Хойд ээжүүдийн дунд илүү их гардаг. Хойд ер нь ямар болохгүй болцсон юм бэ гэдэг ярьж байна те. Яг үндэ энэ маш олон зүйлээс л тэр зөвхөн хойд гэдэг утгатай биш л те. Гэхдээ хамгийн их тохиолддог нь хойд эцгүүд хүчирхийлдэг шүү дээ те. Угаасаа л тохиолдлын хувьд тэр үнэн. Би өөрийн хүүхэд юу гэдгийг дагвар хүүхэд хоёроо ялгаатай хандах магадлал угаасаа л физиологиороо буюу зөнгөөрөө байдаг. Тийм учраас би энэ төгөр үйлдэж 100% хизээч хүлээлт битгийхүүлээ. Тийм боломж байхгүй. Гэдэг нь тэр хүний хүчирхийлэх ёстой гэсэн утга бас биш юм байна. Тэр нь зүгээр яг өөр л асуудал ба шүү дээ. Жинхэнэ хүчирхийллийн асуудал бол өөр л асуудал байна. Ёс зүйтэй байх, ёс суртахуунтай байх буюу те одоо этиктэй байх гэдэг энэ нөхцөл нь хүнийг сайн эцэг, хойд урд нь хамаагүйгээр сайн эцэг эсвэл сайн ээж болгож болно. Архитектуртай гэр бүлд хамгийн хүчирхийлдэг. Яг тэгвэл тэр чинь ухамсарт ухаана алдаж шít. Архиух үед эсвэл тэг мансууруулах төрлийн байдлаас хэрэглэх үед хүний духны төв дарангуйлагддаг байх нь л. Өөрийнхөө ухамсар буюу өөрийгөө хянах чадрын төв гэдэг юм байдаг байхгүй. Өөрийгөө хянах чадрын төв алдагдгууд нөгөө зөнгөөр unconscious mind-д байгаа зөнгөөр үйлдэлүүдний физиологийн үйлдэлүүд нь гарах магадлал нь хамгийн өндөр. Аюултай гэсэн үг шүү дээ. Бид нар энэ ухамсар тархиа хөгжүүлж байгаа энэ ухамсарт оюун ухааны энэ цаг үед сайн анзаарах юм бол энэ хүчирхийлэл үлдэж байгаа хүмүүс ихэнх нь боловсрал мотох хүмүүс байдаг байхгүй. Магадлал нь хамгийн өндөр. Гэхдээ маш өндөр боловсралтай мөртлөө ийм одоо юу гэдэг үйлдэл хийдэг хүмүүс бас байдаг. Тэгвэл тэр дотор нь харин өстой травмата буюу түрүүний сэтгэлийн маш хүнд гэмтэлтэй хүн байж болно. Нөгөөс тэр хүнийг эмчлэх өстой сэтгцийн хувьд эмчлэх өстой сэтгцийн бүр эмгэгтэй хүн бас байж болно. Сэтгэл зүйчид, сэтгэл зүйн эмчнэр, сэтгцэн эмчнэр бэлгийн хүчирхийлэл төрсэн хүмүүстэй байнга л ажилладаг. Харамсалтай нь бэлгийн хүчирхийллийн нэг аюултай нь юу вэ гэхээр мэдээж хизээч 100% идэх тухай ярихдаггүй. 100% лаашрах тухай ярихдаггүй.